Улсын их хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын засгийн газраас олон улсын хямралт нөхцөл байдлаас үүдэлтэй гол нэр төрлийн бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт, хомсдлоос сэргийлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн төсөл болон дагалдах хууль тогтоомжийн төслийг Улсын их хурлд өргөн барьж хэлэлцүүлж байна. Дэлхийд даяар 6 сая гаруй хүний амь насыг авч оцсон хүн төрлөختний амьдралын хэмнэлийг танихтгийн аргагүй өөрчилсөн цар тахлын нэн амаргүй цаг үе халдварын дараалсан дөрвөн давалгааг та бид хамтдаа даван туулахад улсын их хурлын баталсан цар тахлын эсрэг хууль эргэцүүлэн орчин түүхэн үр гүйцэтгсэн гэдгийг Монгол улсын ерөнхий сайдын хувьд би өнөөдөр батлан хэлхийг хүсэж байна. Вакцин жуултын ажлыг төлөвлөгөө хугацаанаас 8 сарын өмнө татан төвлөрүүлж нийт иргэдэд шуурхаа хамруулах, эрүүл мэндийн салбарт нэн шаардлагатай эм тариа, амьсгалын аппарат зэрэг тоног төхөөрөмжийг цаг алдалгүй худалдан авах боломжийг бүрдүүлж, болдошгүй эрсдлээс 40 гаруй мянган хүний амь насыг авран хамгаалж, эдийн засгийн үе шаттай нээж 2022 оны 2-р сарын 14-ний өдөр Монгол улс шар түвшинд шилжиж цар тахлын бүхэл хязгаарлалтуудыг цуцласан Дэлхийн болон Аз тивийн улс орнуудын анхдагч улсуудын нэг болсонд Монгол улсын их хурлд засгийн газраа төлөөлж гүн талархал илэрхийлье. Улсын их хурлын дарга эрхэм гүшүүдээ. Харамсалтай нь давааны цаан даваа гэж монголчууд бид ярьдагчлан цар тахлын шар түвшинд шилжснээс хойш 10 хоногийн дараа манай хөрш Оросын холбооны улс болон Украин улсын хооронд хямралт нөхцөл байдал үүсч дэлхийн улс төр геополитик эдийн засагт нэн хурцтнал нөхцөл байдалд шилжлээ. Энэхүү нөхцөл байдал эдийн засгийн харилцан авч буй 20 арга хэмжээнүүдээс улбаалж дэлхийд даяар зарим олон улсын судлаачдын томьёолж байгаагаар шинэ хүйтэн дайны уур амьсгал бүрдэж олон улсад тэр дундаа хөгжиж буй 70 гарцгүй улс орнуудад томоохон сорилтыг учрууллаа. Дэлхийд дахин түлш шатхуун өргөөргөлөний бараа бүтээгдэхүүний хомсдол үүсч үнийн өсөлт огцом нэмэгдэж байна. Тухайлбал он гарсаар гадрын цэсны үн дунджаар 50 хүртэл хувь, улаан буудаан үн 40 хүртэл хувь, нэгдсэн үндэстний байгууллагын хүн сүдэй аж ахуйн байгууллагаас зарим хүнсний нэр төрлийн бүтээгдэхүүнд хомсдол үүссэн цаашлаад дэлхийд даяар 8-13 сая орчим хүнд өсвөлөнд нэрвдэх бодиттой аюул нөөрснийг мэдгдлээ. 70-д гарцгүй эдийн засгийн зөвхөн уул уурхаагаас улсын төсвөн нүүрс тэснээс шатхуун эрчим хүч нэг улсаас импорт нь дан ганд нэг бомбоос хамааралтай манай улсын хувьд энэ хүндхэн сорилт байна гэдэг нь ойлгомжтой юм аа. Тиймээс ч бид эдийн засгийн тусгаар тогтнол, бие даасан байдлыг хангах шин сэргэлтийн бодлого, төр иргэн аж ахуй нэгж бүх нийтээрээ идэвхжүүлэн хэрэгжүүлэх түүхэн үүрэг та бидэнд ногдож байгаа юм аа. Юр бусын хямралын цаг үе биднээс юр бусын шийдлийг шаардж байна. Шүүмжлэл гомдлоод улс төржөөд энэ хямралыг даван туулж бид чадахгүй нь ойлгомжтой. Энэ хүнд үед монголчууд бид эвлэлтэн нэгдэж энэхүү олон улсын хямралт байдлаас аль болох үндэсний аюулгүй байдалд хохирол багтаагаар даван туулах томоохон сорилт та бидний өмнө ирлээ. Улсын их хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын Засгийн Газраас үндсэн хуулийн 5-р зүйлийн 4-р хэсэг, Монгол Улсын Засгийн Газрын тухайн хуулийн 8-р зүйлийн 5-р хэсгийг тус тус үндэслэн энэхүү хуулийг яралтай гормоор хилцүүлж байна. Энэ хууль батлагдсанаар 1-дүгээрт засгийн газраас мах гурил, гадрын цэс болон бусад нэн шаардлагатай бараа бүтээгдэхүүний хангамжийг тогтвортой байлгах, нөөц бүрдүүлэх зорилгоор хөнгөлтэй зээл олгож шаарддаг хүүгийн татаасыг төсвийн зохицуулалт хийх замаар шийдвэрлэх, үнэт цаас баталгаа гаргах, гадрын цэсний бүтээгдэхүүний импортын гайлийн албан татврыг 5 хүртэлх хувь зохицуулалт хийх, мах гурил, гадрын цэсний бүтээгдэхүүний тогтвортой байдлыг хангах зорилгоор тухайн чиглэлийн аж ахуй нэгжүүдэд эргэлтийн хөрөнгө урьдчилгаа төлбөр шаарддаг хөнгөлттэй санхүүжилтийн их үүсвэрийг олгох. 2-дугаарт Монгол Улсын Засгийн Газраас Монгол банкны валютын нөөц бүрдүүлэхэд дэмжлэг үзүүлэх эрхцэн орчныг бий болгох, мөнгө болон сангийн бодлогыг наривчлан уялдуулж хямралт нөхцөл байдлын үед нэгт хамтран ажиллах болон зарим нэр төрлийн бараа бүтээгдэхүүний импортын татвартай холбоотой зохицуулалтыг засгийн газар зохицуулах эрхцэн орчныг бүрдүүлэх. 3-дугаарт гадаад валютын улсын нөөц нэмэгдүүлэхийн тулд Монгол банкнаас алт олборлогч аж ахуй нэгжүүдэд эргэлтийн хөрөнгийн болон
урьдчилгаа төлбөрийн санхүүжилтийг олгож, Лондонгийн металлын биржийн үн дээр 5% нэмэгдэлтэйгээр гадаад дотоодын зах зээлээс алт худалдан авах, олборлсон алдаа тухайн санхүүгийн жилдээ багтан тушаах үүргээ хэрэгжүүлэх зэрэг засгийн газар цаг алдалгүй хямралын мөчлөгийг сөрж шуурхай ажиллах боломжтой хэцүүн орчин бүрдэнэ гэж үзэж байна. Энэхүү хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг их хурлын эрхэм гүшүүд та бүхнээс хүсье. Баярлалаа. Зайлшгүй.